За, наашаа битгий дайраарай. Хой Доржоо, битгий зодоорой, намайг байж байгаарай. Юу юм аа, энэ нөгөө 60 тэрбумын асуудал биш ээ. Би та бүхэн 60 тэрбум биш, сая 500 мянган төгрөгийн асуудал ярих гэж байна. Энэ бол ерөөсөө маш нууц яриа болсон. Намайг ерөөсөө хар машин суулгаад хотоос Хөшигтийн өндөр рүү шинэ нисэх рүү 56 км-ийн зайтай ерөөсөө аваад явчихж байгаа. Тэгэл тэнд очиод би хөдөө хээр газар очиж яриа хийх юм болоо гэсэн чинь тэнд ерөөсөө бүтээн байгуулалт болж байгаа. 116 айлын тийм таун хаус дээр аваачиж байгаа намайг. Тэгэл тэнд очиж намайг буулгангуудаа за хаана ярих вэ? Сая 500 мянган төгрөгийн судалгаа хаана ярих уу гэд. Тэнгүүт би хүүхдийн цэцэрлэгийн хажууд ярья гэсэн. Тэгсэн чинь үгүй яах юм бэ, хүнсний дэлгүүрийн хажууд ярья гэд. Тэнгүүт нь би за тэгвэл яах юм, машины зогсоол дээр ярья гэд. Тэгсэн. Тэнгүүт нь нөгөө хүмүүс чинь надад санал тавьж байгаа юм. За, энэ 116 айлын одоо энэ таун хаус байгаа, дуртай хаус руугаа орж ярих уу гэд. Тэнгүүт нь би яах юм бэ? Энэ цэвэр агаар цэвэр хөрсөн дээр сайхан ярья гэд. Тэгээ юу ярьсан бэ гэхээр ерөөсөө метр квадрат нь сая 500 мянга гэж байгаа байхгүй юу? Би ерөөсөө шууд огшоод онгирчихож байгаа. Тэгээд онгиронгуутаа ерөөсөө баярласандаа очиод гэрээ хийчихэж байгаа байхгүй юу? Тэгээ гэрээ хийгээд захиалга өгөнгүүт л ерөөсөө намайг 24 цагийн харуул хамгаалтанд одоо ингээ авчаад байж байна. Би одоо ингээ сайхан жаргалтай байна. Энэ одоо юу гэхээр Төгс Construction-ы New Pearl Town House юм аа. Та бүхэн 95 66 35 66 захиалга өгөөрэй. Баяртай.